тадруулал бүлэ эхэлж байна. Өнөөдрийн зочноор Монголын татгад аутредуудын институтийн тэргүүн Отгон Баяр оролцож байна. Тэгэхээр энэ юм танд энэ дор биנדיхүр гэж. Баярлалаа. Өнөөдөр таник бас яриалахын энэ цагта урьсан гол зорилго бол Монгол улсын хэмжээнд даймиг орн утга за дүүрэг сум бүрт 1 сарын 1-ээс эхлээд одоо тухайн орн утгын одоо засаг дарга нар тий өөрсдөө тухайн орн сум орн утгынхаа төсөөг захаран царцуулах эрхээ идэл эхэлчихсэн байгаа. Тэгэхээр өнөөдөр мэдээж маш олон зүйлийг тэр хүмүүс одоо өөрсдийнхөө хүрээнд хийж байгаа. Төсөө мөнгө за царцуулагдад явцсан байгаа. Харин энд тавьж байгаа хяналт хаа нявнаа гэдэг асуудал бас хүнд юу гэж батсан. Тэгэхээр энэ тухайд таас өөрөөхөө барьц өрхөөр хийх. Чухал асуулт байна. Тэгэхээр хяналтыг ярахаас өмнө жоохон түүх өрөө. За ямар түүх өрхөөр нэгдүгээр төсвийн тухайх үе шинээр батлагдсан. Төсвийн тухай хууль дээр батлагдсан гол залт уу саний ярьж байгаа иргэдийн хяналт дотоод аудитийн залт бол 1 сарын 13 оны 1 сарын 1-ээс хэрэгжиж байгаа. За шин төсвийн тухай хуулийн хамгийн гол мөн чанар бол төсвийн төвлөрлийг сааруулж орн тутд төсвийн зарсан зарцуулах бүрэн эрхийг шилжүүлэх гэдэг үзэл баримтлалыг хүрэнд өнөөдр орн тутгийн болон төсвийн еркелийн зарчлагч нар өрсөлтөхи төсвийг зарлан зарцуулж байгаа. За орон төсвийн төсвийг захиран зарцуулахын хажуугаар яг тэр сум орнот так аймаг орнот такд нь хамаатай иргэдэд, мэрэгжлийн байгууллагуудын хялтыг давхар бий болох тухай хууль төсвийн хуулийн 69-р зүйл заагд тодорхой тусгацсан байна. 69-р зүйл бол төсвийн ерөнхийл захиргач нэг бүр дотоод аудитын нэгж дотоод аудитер авч ажилуулна гэсэн хуулийн заалт хэвээр яг энэ хууляар өнөөдөр төсвийн ерөнхийлэн захирагч нэг бүр дотоод аудитын нэгчтэй дотоод аудитын ажилуулсан баг хэвстэй хуулиг өөрөлдөж байна. Тэгэхээр төсвийн ерөнхийлэн захирагч химбэ? Сум дээр яри. Сум дээр бол сумын засаг дарга, сумын хэрэгдүү хурлын дарга, аймгийн засаг дарга, аймгийн хэрэгдүү хурлын дарга тэгээ яам агентлагуд тэгээ ерөөсө төсвийг ерөнхийд нь зарцуулж байгаа бүх албан тушаалтнууд төсвийн ерөнхийлэн захирагч наар. Тэгээ энэ бүх төсвийн ерөнхийлэн захирагч наар дéréд нэгдүгээр дотоод аудитын нэгч, хойрт нь дотоод аудитын төр, гу аудитын хороо гэж юм байгуулах хэрэгтэй. Тэгэхээр аудитын хороо нь өөрөө 9 хүний бүрдэлтэй байх ёстой. Тэр 9 хүний 3 нь хара тус хүн, намаас аль байна намаас ангид мэргийллийн мэргэсэн тийм хүмүүс боيو. Иргэдийн төлөөлөл хара тус хүнчүүд орчих ёстой. Энэ аудитын хороо байгуулах заалтыг зүгээр хэн нэгэн өөрийн еркелэн захирагч хүсэл хийдгүү а хүсгээр хийдэг тийм хөлийн заалт шээ. Аудитын хороо гэдэг бол цаавал байх аудитын байлтын юм ийм л өдөрт л гардаг засаглын бүтэц сүм гэдгийг хайлах хэрэгтэй. Нөгөө талаар бас жижиг сүм орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн одоо хурлын төлөөлөгчдгээд байгаа гэдэг. Тэгэхээр ямар нэгэн асуудлыг хилэлц байгаа жишээ нь дотоод хяналтыг та бүхэн хийрэг байна гэхэд нөгөө эргэдэг төлөөлөгчдийн хурлаараа авч хилэлцсэн нөгөө гүшүүдийн гаргасан дүгнэлтч гэдэг юм уу. Гүшүүдийн гаргасан ямар нэгэн шийдвэрийг энэ бол манай дотоод хяналт байсан юм аа гэдээ ярих юм өөсгөл асуудал байгаа гэдэг л та. Тэгэхээр хяналт шалгалтыг эргэдэх юм гадагт руу хариуцлах хүлээх юм асуудал гарч ирэх байх л та. За яг асуудал яг ийм шатрал гоо авч хэлж байна. Өнөөдөр бол 10 ца болон төсвийн тухай хуулийг дагаад засгийн газар нь тогтоогдсон байгаа. Засгийн газрын тогтоолыг дагаад сангийн сайд нь тушаалгаар хийсэн байна. Бүгдэр хууль эрх зүйн баримтч гэхэд энэ хууль эрх зүйн баримтч хийх дагаж мөрдөхгүй бол төсвийн хуулийг зөрчсөн гэсэн үг. Төсвийн хуулийг зөрчсөн төсвийн ерөнхийлөн захирч бол алтан тушаалаар зөв тэтгэл зэх бүрэн үнсэлттэй. Магадгүй үүнийг ашиглаад одоо а сумын засаг даргыг огцрох, аймгийн засаг даргыг огцрох төсвийн ерөнхийлөн захирч нарыг ажилласан тэтгэл зүйлх өрсөлдөгчнөрийн одоо үйл ажиллагаа нийт төсөрийн хэвлэн зачигч та харуулан мэдээлэх үүргээ би сангийн сайдын директэд хавдтын хорооны гүйшүүний хувьд өнөөдөр хүлгэж байгаа. За мэдээлэл өглөө та нар байгуулгах ёстой шүү гэдэг. За мэдээлэл өгөөд баахад хийхгүй байгаа бол бас хэд хэдэн талтай юмж магадгүй. Нэгдүгээр нь аудитын хороо дотоод аудитын дотоод хялтэй ойлголт, шин долгуур ойлголт байна. Шин долгуур ойлголтын дээр нэг татгалтай зүйл бол митэхгүй чадахгүй гэдэг асуудал байна. Эхдэл бол бид нар мэдэхгүй чадахгүйг холбоотой энд нь бас мэдээлүүг сургуульд хийх. Тэр түрүү хэлсэн мэргэсэн байх гэж мэрсэн дотоод аудиторуудыг бүрдүүлээгээд төсөөлөхийн захикч нарт маш олон албан бичиг захиа авчих. Яруус чимээгөө ага. Говьльта завхан аймгийн стоц бол. Тэгэхээр энэ мэдээ тахш. За тэгвэл мэдээд байгаа мөртлөө яг ад хэрэгжүүлэхгүй. Энэ санаата хүрд лөө, эс санаата хүсэл лөө гэж. Тэгэхээр түрүү хэлсэн мөнгө зарцуулах ирэх болохотоор хойлогийн зарцуулах эрхийг аваад хэрэгжүүлээд өг үгнийг нь хэрэгэд ханах иргэдэх нь сумын иргэдэх нь ханалтын төлцөөр нь бүрдүүлэх хэлээр хийж өгөхгүй байх гэдэг бол юм тэрг. юм тэрг. А хэрвээ энийг хийхгүй бол хойд юунд төрөх вэ гэж. Маш олон одоо төсөөлөлт зэгшнэр ажилласаа төвтөлсөн гэж хэллээ. Хоёрт нь маш олон хүмүүс шорондорно. Энэ бол мөнгний асуудал бол хэцүү шүү. Миний ойлгож байгаагаар бол төсөв муу зарцуулсан төсөө одоо үргэлж зарцуулсан гэж цайд хүртэл огцорж яисэн түүхтэй. Тэгэхээр энэ зүйл давтагдана. Гэтэ бог цүргэний захирч гэдэг нь маш олон таа гарна. Энэ хүмүүсийг ширхлээ явуулахыг хүсэхгүй бай. Гэтим учраас энэ мэдээлэгч таанар энэ дээр одоо үлдэж байгаа 2 сар, 11 сар, 12 сард анхаарат аудитын хао ороого байгуулад тэгээд дотоод аудитруудын дотоод аудитын нэг журон дотоод аудитууд байршуулад явуул. Ас одоо энэ жилдээ бас багтаж хойлогийн хэрэгжилтийг ханглаа гэж хүмүүст тайлгнах бас үнэл зүйд өрдөх болоо да гэж бодож энэ мэдээллийг хэрэгжүүлнэ гүйдэлтэй хэллээ шүү дээ энэ төсвийн захрын зарцуулалт нь иргэд бас хяналт тавих ёстой байх хамгийн гол нь иргэдийн хяналттай байх ёстой гэдэг. Тэгэхээр одоо тухайн сум орноо тагт одоо төсөглөгдөж байгаа төсвөөс гадна одоо орноо хөгжүүлэх сан гэдэг түр хэлж яах шиг байсан нэг сумд айлцаар 240 сая төгрөг зарцуулагдчих байгаа. Энэ мөнгө яг иргэдэд хүржвэ нэ гэдгийг иргэн бүрээс асуухад зарим нэг нь би төсвөл бичээд очихоор н би авч чаддаггүй ч гэх юм уу. Ийм ихуу байдал ханддаг л та. Тэгэхээр иргэн өөрөө за тэгвэл дотоод аудитор энэ о үн хүсэл гаргаад очих боломж хэр байгаа. Анхан шатнас эхлэмээр байна. Энийг энэ одоо тодруулагыг үзэж байгаа иргэн болгоо одоо сум засаг, сумынхаа засаг даргад очоод авытдах харга байгууллага шаардах ёстой. Өнөөдөр сум хөгжүүлэх санд мэдээж завхдгаа барих уу, замаа барих уу, эсвэл соёлын төвөө засах уу, сарвжаа барих уу гэд арт иргэд дээр хөдөлсүүлж байгаа. Тэр нь бол гарааны үгээр олонгийн саналаар шийдэж байгаа. Гэхдээ тэр ходог барих мөнгө нь яг хід юм. Энэ хувь үндсэлтэд эдийн засгийн тооцоол муу юм. Нэг. Энэ нь иргэлцээтэй байгаа. Хоёрт нь за тэр худаг барих мөнгө нь 15 сая гэж төсөөлсөн бол магадгүй 7 сая 8 саяар хийж болох ш. Гэтэл эндээс нэг завсар мөнгө харагдад байгаа биз? Энийг эргэж тэр сумын эргэл сая юм жанад. Эндээс болвол хөрөнгө оруулалт, сум дээр аудитын, сум дээр хороо, тэгээ хараа тус гişүүд тэр эргэд тэгээ тэр мэржлийн хүмүүс бий болох чадаагүй үед бол бүх төсвийн эргэлэн захисгчид нар энэ дэр асууд үүсгэдэг юм үнэн энэ бол төвөнтий холбоот асуудал юу гэж биш засаглалын систем каталитийн систем эрсдэлтэй байгаатай холбоотой асуудал эндээс болоод мэдээс нэгэ намаг хянах каталитийн тохиолдолд бүрдэгөө байгаа ч очоос идэж уув идэж уулснараа дараа нь хан шалгалтанд өртөн маш олон хүмүүс авлигтаа тэмцэх газар маш олон хүмүүс тийм э шоронд явчихвэ гэж айж имэж энэ мэдээллийг өгөөд байгаа юм учиртаа тэр нэг зүсжих бүх хүмүүс сумынхаа дүүргийнхаа засаг даргад оулзах хэв ч төлөөлөгч иргэдийн хурлын төлөөлөгчнөрт оулзах хэв Бид нар эрэг тана эрдэнэ хурлын төлөөлөгчдийн дотоод аудитер ажиллаж гинэв. Тэр дотоод аудитер чинь цагдаага хянах чадж гинэв. Зөвхөн хяналт аудит гэхлээр манайхаа санхүүгийн их хэмжээг өрөөсгөлөөр ойлгосоор байгаа. Үгүй, аудит бол зөвхөн их хэмжээг хялгах гэхээсээ хараа хязгаарлахдаггүй. Сум амиг орноттойгоо бүхэл зүйлийг хамарна. Энийг бол бид нар эрсдэлт суурьсан аудит хяналт гэж нэрэлдэг. Тэгэхээр тухайн одоо төсвийн одоо эрдэнэ зарчийн хүрээнд ямар зүйл эрсэлтэй бай? өөрөлөл сум хөгжүүлэх сан амиг хөгжүүлэх сан бол эрсэлттэй байна. Тэгэхээр энд тургуурсан хян шалгалтын ажлыг шат шаттай хийгээ явах боломжтой. Ингис нэрэ иргэд иргэдийн орлог ханалт нөгөө нээлттэй нийгэм нөгөө шууд ардчлал тийм ээ сайн засаглал ингээ бүгдээрээ эрэв их тэрхүү хөвчөх гэж яриад байгаа бидний тэмүүлэлэт байгаа тийм эгээр төсвийн төвлөртлийг сааруулах эргэд бүгдээрээ оролцоотой байх эргэд зөвхөн их хурлыг сонгох биш эргэд зөвхөн орон нутгийн эрдэнэ төлөөлөгчдөөр хурлыг сонгох биш эргэд бүх юмд оролцдог бүх юмд хямдаг өөрсдөө харах байгаа юмнууд хүмжилдэг засаг сайжирулдаг энэ дэлхийн жишглүү шилжих тийм тулгуур ойлголт нь бол бүрднэ гэдгийг л бид нар бүдээр ойлговорт. За баярлалаа. Тэгэхээр тодруулгын маань цаг богнохон. Тэгэхээр энэ ус богно хугацаанд тодорхой өзерчтэй эд энэ төрлийн тодролго бүлийн төрөд өндөрлөж байна өнөөдрийн зочнор Монголын дотоод аудитодийн институтийн тэргүүн Батгун Баяраар уулзлаа